За, сайн байцгаана уу. Авдрын Ороолын дараагийн дугаар эхэлж байна. Тэгээ энэ удаагийн дугаар болохоор жоохон special дугаар. Яг ямар учиртай вэ гэхээр Ундрмаа эгч над руу холбогдсон. Тэгээд хаалга гэдэг нэртэй эмэгтэйчүүдийн эрхийн төлөө яг гэр бүлийн хүчирхийллийн эсрэг нэвтрүүлэг хийж байгаа юм байлээ. Тэгээд тэр нэвтрүүлэг нь 3 сарын 8-ны өдөр гарна. Тэгээд энүүгээрээ юу хэлэх гэж зорж байгаа вэ гэхээр нэгдүгээрт одоо энэ хаалганы цаана гэр бүлийн хүчирхийлэл их байна нийгэмд. Хоёрдугаарт нэгэнд одоо хүчирхийлэлд орцсон эмэгтэй яг ямар арга хэмжээ авах юм, хүнд хандах юм, яг яах юм гэдгийг тэр нэвтрүүлгээрээ зөвлөх юм байлээ. Тэгээд над руу хандсан шалтгаан нь болохоор энэтэй холбоотой дуу хий гэсэн. Дуу хийх боломж байна уу? Чи ингээд дэмжиж оролцох боломж байна уу гэд асуусан. Тэгээд надад болохоор Авдрын Ороолд яг энэтэй хамааралтай дуу гэж таарсан. Тэгээд жоохон хойшоо гараа гэж хэлсэн. Тэгээ энэ нэвтрүүлгээс болоод урагшаа татаад окей, ийм дуугаар ингээд бид нэр дэмжиж оролцъё гэд хэлээд орсон байгаа. Тэгээд хүчирхийлэл гэдэг нь ерөнхийдөө зөвхөн биеийн хүчирхийлэл байдаг юм байна л да. Одоо сэтгэл санааны хүчирхийлэл, бие махбодын, тэгээд санхүүгийн гэд ер нь л өдөр тутамд одоо хүмүүс нэг нэгнийгээ хүчирхийлэлд оруулж идэм юм. Зөвхөн ганцхан эмэгтэй хүн ч гэлтгүй, яг миний бодлоор болохоор эрэгтэй эмэгтэйгүү хин хинийгээ яг сэтгэл санааны хүчирхийлэлд их оруулж идэг. Тэгээд яг гоо энэ талаар Ундрмаа эгчийн бодол болохоор хүүхдүүдийг яг нэг сурагч байхаас нь эхлээд энэ талын хичээл орё. Тэгээд ирээдүйн одоо мэдлэгтэй, жоохон хуулийн мэдлэгтэй болгоё. Эмэгтэй хүүхдүүд гэр бүл зохиохдоо яг яах юм, тэр талаар нь жоохон бас зөвлөе гэж айгуу судалж байгаа юм байлээ. Тэгээд надад бол үнэхээр таалагдсан. Тэгээд миний хувьд бол одоо хүмүүс нэг нэгэндээ заавал одоо ингээд хэцүү байгаа гэвэл хамт амьдрах гад хичээгээд ах шаардлага бол байхгүй. Би бол бас заримдаа болох нь зөв гэж бодож байна. Тэгээд хамтдаа дуугаа сонсцгоё. Охтыг битгий ойлуул, орилсон битгий орлуул, ордноос нь буцаад алах ойлгохгүй бол битгий орлуу, өнгөрсний битгий харлуул, өөр лалраа битгий тоглуул, өөрөө чи эцэг болно, охтуудаа битгий дарлуул. Охтыг битгий ойлуул, орилсон битгий орлуул, ордноос нь буцаад алах ойлгохгүй бол битгий орлуу, өнгөрсний битгий харлуул, өөр лалраа битгий тоглуул, өөрөө чи эцэг болно. Охтыг битгий ойлуул, охтыг битгий ойлуул, охтыг битгий ойлуул. Тэрний алганууд нь автан, эргээд очин автаа, эр хүн байх чинь явта. Охтыг битгий ойлуул, охтыг битгий ойлуул. Тэрний алганууд нь автан, эргээд очин автаа, эр хүн байх чинь явта. Битгий ойлуул л да, охиноо битгий гуйлгуул л да, орж чалаа дэлгүү зүгээр хилээ дивээр ойлгуул л да. Нууж ах зүйл байлгүй яг уу байхгүй болвол хэлэх үл юм да, нийлүүл нийлээ дайлуул л да, нийцэхгүй бол айл айл талдаа хайрладаг ч тайрлуул л да, өмдийн өөрөөр нь тайлуул л да. Хайж гисэн сэтгэл гарга зүрхэн шиглаа тайлуул л да, бус тогтыг зайлуул л да, тайван хоолын зайлгуул л да, хамт зураг авахул зогсоо тайртай хүнгээ тааглуул л да. Зарим хөрхийг гэртэл тамаа, найз охин их нэртэл том, сэтгэл санаа нь битэл аваад сэтгэл авахгүй хэсэгтэл нам, хүн харахад сайхан амьдрал хаалга гайгаад гэр нэртэй там, болохгүй бол ээжд нь буцаа хот мэд чи тэнгэртэй тод, уран цэцэн үгээр яах юм, уудан дийсэн цэцгээр яах юм, үлэг болсон худал үгс уянгийн драм чүжгээр яах юм, уйлж байхад нь сүрчгээр яах юм, өвдөж байхад чихрээр яах юм, ургаж байгаа цэцгийг бид нар ууслахгүй бол өвчээд байх юм. Авахаас ямар өвчг биш те, аавыг нь чинь өвчг биш, албаар чамайг зүгчг биш те, аашилаа гэд өвчг биш, өнгөрснийг чинь сүрдэг биш те, өмнөөс нь чи төрчг биш, авахаас ямар өвчг биш те, аавыг нь чинь өвчг биш. Охтыг битгий ойлуул, охтыг битгий ойлуул. Тэрний алганууд нь автан, эргээд очин автаа, эр хүн байх чинь явта. Охтыг битгий ойлуул, охтыг битгий ойлуул. Тэрний алганууд нь автан, эргээд очин автаа, эр хүн байх чинь явта. Уран цэцэн үгээр яах юм, уудан дийсэн цэцгээр яах юм, үлэг болсон худал үгс уянгийн драм жүжигээр яах юм, уйлж байхад нь сүрчгээр яах юм, өвдөж байхад чихрээр яах юм, ургаж байгаа цэцгийг бид нар услахгүй бол өвчээд байх юм. Авахаас ямар өвчг биш те, аавыг нь чинь өвчг биш, албаар чамайг зүгчг биш те, аашилаа гэд өвчг биш, өнгөрснийг чинь сүрдэг биш те, өмнөөс нь чи төрчг биш, авахаас ямар өвчг биш те, аавыг нь чинь өвчг биш. Охтыг битгий ойлуул, охтыг битгий ойлуул. Тэрний алаг нүдэн наавдан эргээд очин наавда. Эр хүн байх чинь явда. Огтыг бити уйлуул. Огтыг бити уйлуул. Тэрний алаг нүдэн наавдан эргээд очин наавда. Эр хүн байх чинь явда.